Чекладын жүмхтээ өв лалах юм их зөөлөн билүү та бүхэндээ танилцуулах таатай. Шингэн өндгөр хийсэн учир хөвсхөр зөөлөн амттай. Ой зүйл идмэр санцсан үед өв лалах сонгож уруул насаад салгамааргүй хажуудах найз дааш өгмөөргүй нэг тим сэтгэлийн гүндээ нуугдсан мэдрэмжээ дахин сэргээгээрэй. CUGS 25 болон бусад бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдаж байгаа болохоор олоход үнэхээр амархан болсон байгаа. Өв лалах хамтлаад үз. Тэг, сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний ярих кино бол 2020 онд гарч ирсэн Soul Snatcher хэмээх тун сонирхолтой зарим хүмүүсийн сэтгэлийн утсыг хөндчиж магадгүй кино. Гол дүрд Лешан хэмээх хятад 2020 оны байдлаар 19-т эрмлэгдсэн чадварлаг маш царайлаг жүжигчин тогсон байна. 1.5 тэрбум хүнтэй ус жүжигчний карьераараа эхний 100 орно гэдэг бол тэр дундаа эхний 20 гэдэг бол ямар ч хүний хүсэт хүсэ зарим нь бүр мөнгөтэй байгаад ч хүрч чадахгүй өндөрл. За тэр чи яг хөө ингээ бүгдээрээ тайлбараа эхлүүлцгээе. Өхөөртөм нэгэн үнэг мэлхийдээ тоглож байгаад санамсаргүй хөл алдсанаар хавцлаас унах аюулд орно. Түүнд нэгэн хүү азар туслаж дээшээ гарагдагч жаал хүү өөрөө халтирчихдаг. Үнэг байдаг чадлаараа өөрийн аврагчтан туслах гэж оролдогч хөөрхий жаал доош унаж нас бар. Улаан үнэг хүүгийн зогсны хажууд ирээд нулимс туславуулан өөрийнхөө хумсаар түүний гар дээр үлдээсэн сорвин хараад харамсаж байгаа нэлт байдаг. Энэ үйл явдлаас хойш олон зуун жил өнгөрөв. Хүний төр төрсөн үнэгний сүнснүүд нэгэн чухал зан үйл цугларцгааж байгаа үйл явдлаар кино маань цааш үргэлжилдэг. Өсөн цадга тавьсан Ли хэмэх залууг тентхийн хамгаалагч дотгошоогоо оруулалгүй гэр орныхаа ажлыг хийгээд хөөж явуул. Урлыг маш том цагаан 9 сүүлтэй үнэг хаанаас ч юм бэ гинт гарч ирээд эхлүүлдэг. Тэр урд цахалтай өвгөн хүний төр төврээд үнэгнүүдийн мөнх амьдралыг тэтгэж байдаг эгэл хүний элексир хэмэх зүйлийг хураах цаг нэгэнд болсон байна. Залуу үнэгнүүдийн хувьд энэ нь маш чухал бөгөөд эгэл хүмүүс үүнийг хамгийн гол нь сайн дураараа та бүхэнд өгөх ёстой шүү гэж айлддаг. Элексир гэж зүйл нь дотроо олон янзын өнгөтэй байх ажугаар тэр зүйл нь хар өнгөтэй байвал ямар ч энергикгүй ер нь бол юунд ч хэрэггүй гэсэн. Өгшин өгөн үгнийхээ төгсгөлд 1000 жилд ганц олддог цагаан өнгийн элексир энэ удаад олдох магадлалтай. Түүнийг олж чадсан хүн хамгийн хүчтэй 9 сүлт Каюби бурхны дүр өөрөх болно. Одоо та нар өөр өөрсдийн даалгавраа авцгаагээд нэгэн кристалт бүгдийг нь ойртол. Зурагчид гараараа түн төрдөгч тэдний дотоод хүчин энэ удаад дутцдаг. Тэгтэл болж байгаа үйл явдлыг нууцаар харж исэн Ли өөрийгөө харуулахыг мэн зөвшөөрөж гэж хуугаад кристалыг ажилд оруул. Бүгд л өөр өөрсдийн алган дээр нууц даалгавраа авч байхад манай хүний тэмдэг нь бүтэн хэвлэгдээгүй байт. Тэнд нь зөвхөн олох ёстой хүн чинь урт жигтэй шүү гэж хэлсэн байна. Цагаан толгойд өгөн хурлын дараа манай залуу дуудаж авчираад би чамайг олон жилийн өмнө замын хажуугаас олж байсан. Чи бол хагас цустай. Тиймээс энэ даалгавар чиний хувьд маш хүнд байх бол. Бараг л боломжгүй зүйлийг бүтээх гэж яваагаан сан. Үгүй бол чи үүрд үнэг хэвээрээ үлдээж шүү гэж захид. Ли харин түүний энэ үгийг тоож байгаа ч юм байхгүй би даалгавраа биелүүлнэ хэмээн зүтгэсээр байна. Өвгөн манай залуу шийдчихсэн байгааг хараад за чи энэ хотхыг аваад яв. Чөтгөр шулмнаас биеэ хамгаалахад чинь энэ туслана. Болгоомжтой яваарай гэж захид. Ли багштай үнэхээр их баярлаж түүнийг тэврээд салах ёс хийдэгч агуугаас гарахтаа багшийнхаа кристалыг хулгайлчихсан байна. Яг энэ нь болохоор дотроос үнстэй тэгээд авч яваа хүндээ зоригтой хүрэхэд нь тусалдаг тийм зүйл. Хүний ертөнцид ирсэн даруйдаа манай залуу хамгийн түрүүнд дахиад захиалж иддэг. Харин энэ үеэр түүний ойролцоо нэгэн залуу гудамжаар өнгөрөх хүмүүсээс бүрэг зураг барьчихсан энэ хүнийг хараагүй юу гэж сургалаад явж иж таар. Тэр лидер ч гэсэн төгөж ирээд адилхан асуулт асуудаг ч манай үнэг дахиад идээгүй үнэхээр их утсан болохоор түүнийг тоолохгүй өнгөрөөчихдөг. Хэсэг хугацааны дараа нөгөө кристал нь дуугарч чиний хайж байгаа эликсиртэй хүн ойрхон байна гэсэн тохиог өгнө. Ли тэр даруй даал ухаан орж эргэн тойрны ажиглаж ур чихтэй хүн хайж эхэлдэгч тэрүүгээр нэг чихтэй малгайтай хүмүүс байж таардаг. Ингэж явахдаа тэр зураг зүсээ түүнээс урссан шидэд зусаар нь өвчтэй хүүхэд эдгэж байгаа нэгэн үзүүлбэрийг олж хар. Тэгээ шууд л айж балмагдсан намайг энэ хүмүүс мэдчихвэл аминд минь халтай зүйл болно гэд эргэж харалгүй хам хүн алхаж байгаа. Нөгөө зурагтай залуутай мөргөлдөж цаашаагаан үргэлжлүүлэн бүдэрсээр малын хашаанд ороод ирдэг. Нөгөө талд зурагтай залуугийн илжиг үргэж тэр хаварх бүх зүйлсийг нурааж явсаар байгаад ягт чимээ Литэй дахиж тааралдан нуруунд дээр суулгаад цаашаагаан яв. Зурагтай залууч илжигнийхээ араас ойрлцгсан гүйж байтал тэр хав цайлж исэн нэгэн шийдтэн уурн хурс юм уу яасын хөөрхий залууг тамгалчихдаг. Нилээд удаан хөөцөлцсөний эцэстэх хүн үнэг хоёр ойд уулцсан. Залуу шууд л миний илжиг хаана гаргаа тайл гэж нэгтгч үнэг би яаж мэдхин гэж хэлээд ихэд уурлангүй хариулт. Лид шинэхэн танил нь огтхонч таалагдаггүй ч гинт түүний үр доторх туслах нь энэ хүний дотор эликсир байна гэж зааснаар үнэгний хандлага 180 градус эргэн. Тэр илжигийг ММА надад ахтаа хөрөгөд захиад явуулсан.
Ахыг маань даа гэдэг. Тэр төрийн албаны шалгалт өгөхөр явсан ч тэнцээгүй гэдгийг мэдсэнийхээ дараа гэртээ эргэж ирэв. Би тэр шалгалтыг өгвөл ахтайгаа уулзаж магадгүй гэж бодоод явж байгаамаа хэмээн үнэн учраан ярьдаг. Үүнийг сонсон Ли "Оо, ямар сони. Би ч гэсэн тийшээ явж байгаа штэ" гэд хутлаа хэлчихэв. Орой болоход ил галын тэргэд үнэг нөгөө хутхан барьчихсан залуу хүүгээс эликсирийг нь авахар төхөж очив. Гэтэл түүний араас гинт өвгний туслах Жан гарч ирээд иймэрхүү аргаар авсан эликсир цагаан байсан ч ямар ч нэмэргүй. Чи эхлээд хүний итгэлийг олох хэрэгтэй. Түүн туслаж гарах гарцгүй байдлаас аврал дараа нь чи өөрийнхөө хүссэн зүйлийг авах хэрэгтэй болон шүү дээ гэж зөвлөд. Маргааш өглөө болоход Ли шинэхэн танилтаа бэлэг болгож алга болсон илжгийг нь авчираад уйчихсан байна. Үүний дараа баярлсан залуу өөрийгөө танилцуулж намайг Уанзизи гэдэг. Хэрвээ чи хүсвэл хоёулаа шалгалтанд хамт бэлтцгээе хэмээн нэмсэглэн хэлдэг. Ингээд манай хоёр нилээд хэдэн цаг алхсны үеэс нэг нууцлаг битүү манантай тосгонд хүрч ирэв. Энд сурагчид улсын шалгалтанд бэлтэж байх бөгөөд тентхийн эзэн манай залуусыг хил найрсгаар хүлээж аваад хоног төөрүүлхийг нь зөвшөөрдөг. Шүн болоход Уанзизигийн үүдэн жижигхэн мэлхий явж байгааг тэр олж харав. Мэлхий бөкснөөс алтан бөмбөлөг унгааж намайг дагаад яваа гэж хэлж байгаа юм шиг түн санаг. Ингээд лаага барьчихсан Ванзизи үүдээр алхаж байтал тентхийн эзэн гинэд хажуу талаас нь түүнийг дуудаад "Чи наашаа ирээд энэ ус руу хараад үзтээ" гэж хэлдэг. Уснаас гарч ирснийхээ дараа Зизи нөгөө сургуулийн цахирлыг аврах том мэлхий болоод өдөр байсан сурагчдыг бүгдийг нь орон зоогонд барьчихсан юм байна гэдгийг ойлгоо. Тэгээд өнөх байлаар хамтан чи манаа залууг яг барьж идэгчээдл Ли дээрээс нь гарч ирээд түүнийг саатуулд. Хамтран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Тэр хоёр дайсантайгаа нилээд удаан үздэгч яаж чичээгээд дийлж чаддаггүй. Мөн мэлхийн товсдуулсан зэргүүд гарч ирээд нөхцөл байдлыг нилээд хүндрүүлдэг. Зугтаж зугтаж нэг юм гар хаалган дээр манай хоёр ирэхэд өнөөх мэлхий хүлээгээ зогсож байна. Тэр амттай хоолоо харсан дайруудаа л хилээ Ванзи зэрүү чиглүүлэхэд Ли найзынхаа урдуур орж өөрийгөө нь солиослоо. Хөөрхи залууг айсандаа болоод тэндээс зогцсны дараа Ли мэлхий хоёрын хувилдаан ил болно. Сургуулийн захирал үнгэн зүгээр л хүний итгэлийг олоход нь туслаж байгаа болоод явчихдаг. Тэгээд баяраа тэмдэглэчихсэн одоо болсон байхаа гэж зогсож байтал Ванзизи хаанаас ч юм бэ гинэд гарч ирээд найзыгаа мэлхийнээс нэхэж түүний хөлийг шарж эхлэн. Аврах том мэлхий залууг сорж түүнийг аюулгүй болох гэж оролдогч Ванзизигийн оронд гад бамбрыг нь сорчихдог. Энэ үйл явдлын дараа Ли галт түлэгцснээс болоод аажмаар үнэг болж өөрөхд Ванзизи түүний сүүлж хийг нь олоод харчих. Тэгээд бүр алмаарч гсэн юу ч ойлгохгүй зогсож байтал азар нөгөө өвгний туслах Жан ард нь гарч ирээд залуу хүүг ухаан алтуулдаг. Маргааш өдрөн сургуулийн захирал Жан туслах Ли 3 завин дээр суучихсан хаашаа ч юм бэ явж. Туслах Ванзизигийн дотор байгаа эликсир яг ямар өнгөтэйг бид маш хурдан олж мэдэх хэрэгтэй. Инкийн тулд юу ч гсэн хот руу явцгаая гэж хэлдэг. Энэ үеэр Ванзизи гинэ тухайн ороход сургуулийн захирал туслах хоёр ус руу орж нугдцгаа. Ли шинэхэн танилтаа үннээ хэлж би бол хүний дүр төөрсөн үнэг. Намайг аварсны чинь хариуд би чамд ахыгаа олгож чинь тусалнаа гэж зогсож байдаг. Залуу хүү үнийг сонсон даруйдаа ихэд баярлаж би хүүхэд байхдаа үлгэр томгийн зүйлс ихэд сонирхож шимтэн сонсдог байсан. Чамтай таарсан байна. Үнэхээр их ад завшаантай хэрэг шүү гэж хариулдаг. Ингээд манай хоёрын олон хоногийн аялал эхлэж хоорондоо улам дотносож би бинийгээ тиймж муу хүмүүс биш юм байна гэдгийг олж мэдцгээдэг. Ли бүр найздаа итгэсэндээ нөгөө ярддаг гэрч талан хүртэл түнд үзүүл. Аялал дуусч өмнөг хүн хоёр зян химэх хотод ирдэг. Буусан даруйдаа тэд хоноглох газар хайгаад явжтал нэг хүү тэдэн дээр төхөж ирснээ Ванзизи хүн дуудаж байна хэмээн дамжуулна. Тэгээ заасан газар руу нь яваад очвол MC хүрээлэнгийн гадаа манай хоёр зогсож байна. Тентхийн захирал болтой нэг эмэгтэй манай хоёрт ярьж эхлэхэд Ли гинэт нөгөө Жан туслахыг нүрээ бодоод хуурчихсан байгааг нь сайн анзаард. Ванзизи хүмүүс дотгошоо дагуулan ороход Жан туслах Лид хандаж "Чи санаа зовх хэрэггүй. Би түүний дотор байгаа эликсирийг яг ямар өнгөтэйг харж чадах хүн бэлтчихсэн байгаа" гэж хэл. Ванзизиг хоёр ертөнцөөр чөлөөтэй аялах чадвартай энэ Лиан хэмээх маш хөөрхөн бүсгүй угтаж авдаг.
Бүсгүй өөрийн гоо үзэсгэлэнгээрээ манаа залуу ховстож бийнт нь ойртхыг оролдогч Ванзизи өөрийн хүсэл тачаалаа номхотгож орим хийхээс өмнө эмхтэй хүнтэй ойртож болохгүй гэдэг дүрмээн өөрөө өөртөө сануул. Тэгээ шуудлаа тэндээс гарах гэж хаалга руу ирэхэд бүсгүй түүний нуруун дээр гараа тавьж сувдных нь өнгийг мэдэх гэж оролдог. Тэгтэл нөгөө шидний тамгалсан тамга бүсгүй саад хийж арагшаа аваач ичгэн. Яаж ч хичээгээд хөрсөн зүйлдээ хүрч чадахгүй байгаа. Инлиан цөхөрсөндөө чангаар үлт. Манай залуу цайлгын болохоро би шалгалтаа өгчгөө чамтай заавал гэрэл. Тэр болтол хоёулаа ойртож болохгүйгээд бүсгүйг тайвшруулахын тулд номон гаргаж ирээд намуугнаар түнд үлгэр уншиж өгнө. Нийлээд хэдэн цагийн дараа Ванзизи ядарсан та унтаад өгөхөд Инлиан гарч ирээд би эликсирний өнгийг харж чадсангүй гэж лид дамжуулдаг. Нөгөө хоёрыг явсны дараа Жан туслах бүсгүйдэр хурч ирээд түүнийг шийтгэн. Инлианы сүмсийг агуулж байдаг Лотус Жан туслахад байх бөгөөд хэрвээ тэр эликсирний өнгийг мэдэж чадсан бол устдын гэрхшээлээс гарч чадах байсан гэмсэн ч. Жан туслах түүнд хандаж чи эликсир цуглуулахад хэрэг болдоггүй байсан бол би чамайг альтер цааш нь харуулчихсан байгаа шүү гэж занал хэлдэг. Ванзизили хоёр шалгалт өгөх газартаа эцэст нэг юм ирсэн байна. Тэнд байгаа хүмүүс үүр цайгаас авахуулаад үдшийн бүрийн хүртэл өндөр хяналтанд ор шалгалтаа өгөх ёстой. Ванзизи анхаарлаа төвлөрүүлчихсэн өөртөө итгэлтэйгээр шалгалтаа өгч хоорон залтай үнэглэе шалгалтын цаасан дээр нь дахианы чансан бах зураад сууж байдаг. Орой болоход Инлиан сүнс болон лигийн урд гарч ирээд энэ өрөө шүглсэн муу ёрын сүнс Ванзизиг эзэмтгэхэр санаа гаргаж байна. Энэ бол түүнт туслаж доторх эликсирийг нь төвгүй авах боломж. Харин чи надаас үүнийг мэдсэнийхээ хариуд миний лотусыг надад авчирч өгөө гэж тулгадаг. Үүнийг найзынхаа хажууд очоод түүнийг аль хэдийн бусдын эрхшээлд орсон байгааг мэд. Ванзизи өөрийгөө сүнс болсон гэж мэдээлхүүгээр ахыгаа хайж тэрүүгээр нэг алхалдаг. Тэгээ түүнийг олдогч өрөөнд шүглсэн нөгөө муу ёрын сүмсэн жинхэнэ утгаараа түүний ах байж таар. Ли найстарын ирж муу ёрын сүмсийг зогсоод. Тэгээд ахаасаа хол бай гэж Ванзизид хэлдэгч өнөөх нь би чадахгүй гэд зөрүүдлээд эхлэн. Ингээ зогсож байтал ахийнхын сүмс манай хоёрыг таринчих. Ванзизи тэр дорол нөгөө ертөнцийн бэхэн живж эхлэхэд буцаж гарч ирж чадахгүйгээ мэдэж байгаа ли араас нь ямар ч эргэлзээгүйгээр үсрээд орчихд. Хоёр хэмжээст ертөнцид Ванзизигийн энергийг ахан сорж байхад Ли юу ч хийж чадалгүй хараа зогсож байна. Гарах гарцгүй байдал түүний авч яваа шидэт кристалл түн тус болно. Тэгээд ахынхын сүмсийг гэрэлтүүлж өмнөх амьдралынхын дурсамжийг дахин нэг удаа сануулж хайртай гэр бүл мөрөөдөж явсан амьдралыг нь түнд харуулт. Үүний дараа Ванзизигийн ах дүүгийн суллдагч үнэгний авч яваа кристалл бүх хүчээ гаргаж дууссан болохоор дэлбэрч нөгөө ертөнциг сүйдлэж эхлэв. Ах нь явхасаа өмнө дүүдэ хандаж чи болгоомжтой байгаарэ. Энэ үнэг чиний сэтгэл байгаа эликсирийг хулгайлах гээд байна гэд яваад өгдөг. Хүний ертөнцид эргэж ирээд шалгалтаа өгч дуусаад Ванзизи намайг аварсанд баярлаа гэж талархаад чи одоо миний биеэс хүсэж байгаа зүйлээ авч болно гэж дуугарна. Ли энэ мэдээг сонсоод яагаад шидтэн биш байж эликсирний тухай мэдэж байгааг нь ихэд гайхад. Гэхдээ тэр үүний үр дүнд өхөн гэдгийг мэдэхгүй байгаа нь ил таарагдана. За манай компани хамгийн хит борлуулалттай болсон бүтээгдэхүүн одоо хамгийн их борлогддог энэ араа Гепа Light гэж байна. Гепа гэдэг нь элэг light буюу элгийг гэрэлтүүлэх гэсэн утгатай юм. Десерт марки юм аягүй гоё бүтээгдэхүүн гэдэг. Дотор энэ араа Melissa Seminar Ostrovsky-гээ орчуулах юм бол энэ одоо азраг нэрдэн шишин сахал хумсан цэцэг цаанга Melissa гэдэг ургамал орцсон. Энэ таван ургамлыг л зүгээр ингээд гоё найруулаад хамтлаад юм чихэр шиг болгоцсон багхгүй. Тэгэхээр энийг өдөрт 2-ыг л иднэ гэсэн. Тэг ингээд өдөрт 2-ыг идээд хамаагүй өглөөд нь оройд нь өдөрт 2-ыг идээд 10 хоног идчихдэг энийг уутыг. Энийг гол үйлчлэгэн цөсийг аюугаа зөөлөн хөөгд дэлгэнээс нь хорт бодсыг ялгаруулж гадагшлуулж өгдөг. Тэг илэг өдсөө цэрлээд байгаа хашил аюу сайн байдаг шүү. Ванзизи эликсир өгснөхөө хариуд Инлианыг авч явахыг түүнээс хүсдэг. Үүнийг үнний хэлхэр шийдэж чинээ тэр бүсгүй олон жилийн өмнө өнчин өрөөснөөсөө болоод эмсийн хүрэлэн зарагцсан. Тэгээд тэндээс явж чадахгүйгээ ойлгоод амиа хорлож өөр хүний биен жингчгсэн гэдэг. Тэр одоо хүмүүсийн зүрхийг идэж цусыг нь ууж амьдэрдэг. Чин сэтгэлээсэй л хайрладаг хүн түүний сүнсийг чөлөөлж өгнө хэмээн ярина. Цайлган залуу аимшигтай түүхийг үл хайхран хурмын бэлгэн бариад Инлианы зүрх сэтгэлийг гуйхаар очдог. Бүсгүй эхлээд эр шийдэмгий татгалз тэгч Ванзизи түнд үнэн төрхийг чинь би мэднэ. Гэхдээ чиний өнгөрсөн амьдрал миний хайр сэтгэлд огтхонч хамаагүй. Чи миний дэргэд үргэлж хайр халамжинд бэлхэх болно гэж амлав. Бүсгүй сэтгэл энэ үгэнд үнэхээр хөдлөж эрсдэлтэй алхам хийхээр шийд. Дурлал тосуудын замыг Ли хаага зогсож байдаг. Инлиан үнгийг харсан даруудаал чи түнд итгэх хэрэггүй шүү. Тэр чамаг ашиглах санаатай байгаа гэж хэлээд Лид ярих ямар ч боломж өгөхгүйгээр түүн рүү дайр. Ванзизи тэдний голоор орж хайртай бүсгүйдээ би сувдаан сайн дураараа түүнд өгнө гэж хэлэхэд Инлиа най залуудаа үннийг нээж эликсирээ өгөхийн тулд чи өгөх хэрэгтэй. Чамааг өгүүлж байснаас би энэ үнгийг хороосон нь дээр. Ч
чи холт гэд хутгаан далаадагч бүсгүйн араас хэн нэгэнд үрчгдэг. Энэ нь сургуулийн захирал нөгөө мэлхий байж таар. Ванзизи бараг л ухаангүй болсон хайртай бүсгүйгэн тэрээд нуурын эрэг дээр сууж байна. Энлиан удахгүй өхнө гэдгийг мэдж байгаа учраас гинэн цайлган залууд үнэхээр их талархснаа илэрхийлээд өмхийн тоос болон энэ хорвоогоос нэг мөр харилэн оцдог. Сэтгэлээр ихэд унсан Ванзизи өөлчгсөн ганцаархнаа сууж байтал ди найз тэрийн хутгаан барьсаар хурж ирнэ. Цайлган залуу үнэхтэй анх танилцсанаас хойш өөрийгөө өхнө гэдгийг мэдж байсан ч эцсийн хүртэл дийтэй эхлүүлсэн нөхөрлөлөө жинхэнэ байлахын тулд юу ч мэдээгүй царайлснаа ил болгодог. Гониг гутралда бүрэн эзэмдүүлсэн хөөрхий хүү лигийн хутгийг барьж аваад өөрийгөө нэвт сүлбэх гэж оролдогч үнэг түүнийг амжид зогсоно. Тэр найзыгаа аюулд оруулж мөн дээрээс нь олон удаа худал ярьсандаа гэмшиж эцэстээ өөрөө өөх замыг сонгодог. Үүний дараа лиг эртээс ирд. Өвгөн удирдагч түүнийг нэгэн шидэнтэй танилцуулаад тэр энэ бүх хугацаанд хүний ертөнцид чиний араас ажиглаж байсан гэж хэлдэг. Дараа нь тэр манай залуугийн өнгөрсөн амьдралыг өөртөө нүцүүл. 500 жилийн өмнө үхлийн аюулаас аврагдсан үнэг бол үнэн хэрэгтээ манай ли байсан бөгөөд хүүгийн араас харамсахтай унагсан нөлөмсөн цагаан сууд болж тэрний дотор үлдсэн байна. Ванзизи бол тэр хүүгийн хойд дүр бөгөөд тэрний хувь заяа нь өмнөх шигээл лигийн өмнөөс өөрийгөө цөлөөслөх. Ингээд жаахан хугацаа өнгөрсний дараа Ванзизи ойд явж байгаад хуучин найзтайгаа таарлаа. Ли энэ бүх хугацаанд худлаа хэлж байсандаа дахин уучлал гуйгаад баяртай гэж хэлээд арагшаа хараад явах гэж байтал цайлган залуу түүнийг зогсоогоод би өөрийнхөө амьдралаас жаахан ч ихсэн утга учир олж харахын тулд чиний төлөө чамааг үхшгүй мөнхийн бурхан болохын төлөө өөрийгөө золж чадна гэж хэлдэг. Ли найзынхаа биеийг чирчгсэн ойгоор алхаж байтал түүний өдөөс хоёр дахь ли гараад ир. Тэгтэл Ванзизитэй уулзсан үнэг үнэн хэрэгтээ нөгөө өвгний туслах жан байгаа зогсохгүй тэрний үнэн дүрх нь хорон санаатай адгийн нэгэн байж таардаг. Жан туслах Ванзизигийн дотроос гарсан эликсир хар өнгөтэй байсан. Шаал дэми юм цагаа гарцсан байна. Би уулын бурхан болох боломж гэж харж исэн юмсан гэж хэлэхэд Ли түүний үгэнд үнэхээр их уурлаж тэдний хооронд тулаан болт. Манай залуу жан туслахыг бут нэргэж бараг л хороох гэж байтал өнөөх нь гинт 6 сүлттэй хар үнэг болоод хуурчихдаг. Ийм хүчтэй тайсны эсрэг манай залуу зоригтой зогсдогч илт давуу зөрүүгээр үклийн шархаван Ванзизигийн хажууд тэрийн унаа. Энэ мөчөд тэр хамгийн сайн найзтайгаа өнгөрүүлсэн гэрэлт урсамжуудаа санаж тэрний эликсирт хурууныхаа үзүүрээр хүрчгэн. Хурд хүчний тусламжтайгаар ли өрсөлдөгчийнхөө хүчийг сулруулж тэрний нэг сүлийг нь тасчин хайдаг. Тэгээ дайсна багалзуураад хороох гэж оролдоход тэрний нүдэнд үргэлж сайн сайхан зүйл ярьж явдаг. Ванзизи харагцснаар тэр жан туслахыг доош болгодог. Үүний дараа манай сайхан сэтгэлтэй залуу яагаад ч юм бэ аморч гэртээ боцож харь. Ванзизигийн шалгалтын хариу өндөр дүнтэй гарсан ч тэр төрийн албанаас нэрэн татаж эмэтэйгэн эгэлж ирийн аз жаргалтай амьдрахыг илүүд үздэг. Нэг удаа тэр ойд мөөг түүхээр явж байгаад өвсөн дунд айчихсан зогсож байгаа нэгэн үнэхтэй таар. Ванзизи тэрний нүд рүү харсан даруйдаа л нэг л танил харц байгааг мэдэрдэг. Үнэн хэрэгтээ 9 сүлт дахиж төрснөхөө дараа бурхтаас тусламж ирж миний мөнхийн хүчийг авч оронд нь найзыг мань амьдруулаач хэмээн гуйсан байна. 500 жилийн өмнөх шигэ энгийн нэгэн үнэг болсон ли энэ хорвоо дээрх хамгийн сайн найзаа дахин олж үлдсэн амьдралаа түүний хайжууд аз жаргалтайгаар өнгөрүүлдэг. Зэг энэ дөрөв дэх өдрийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.